За сайн байцгаана уу? Бүгдээнд нь өглөөний мэнд хүргэе. За CMM-ийн зохион байгуулдаг CMM Knowledge Sharing Session гээд цорол вебинаруудын одоо хөрөнгөний зах зээлийн болон ер нь мэрэгжлийн шинжээчдтэй мэдлэг мэдээлэлээ солилцох зорилготой вебинарын ээлжид нэг дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За CMM болонгууд зөвлөх үйлчилгээ судалгааны фирм байгаад байгаа. Тэгэхээр бидэд болонгууд хөрөнгөний зах зээл рүү одоо чиглэсэн earnings call болон одоо ийм цуврал үйл ажиллагаануудыг явуулдаг. Тэгэхээр та бүхэн манай analyst network болон манай веб пэйж хуудсыг даах юм бол ер нь манай зохион байгуулж байгаа үйл ажиллагаануудтай мэдээлэл аваад авах боломжтой. За энэ удаагийн дугаар дээр болонгууд хаан банктай бид нар хамтраад 2025 оны эдийн засгийн төлөв байдлын талаар ярилцахаар хаан банкны хөрөнгөний удирдлагын газрын захирал Маргад Мун танилцуулга тавихад бэлэн болоод байна. За Маргад Мун таныг танилцуулга эхлүүлнэ гэж урьж байна. За баярлалаа. Нэрээ сонсогдож байна тий? Сонсогдож байна. За окей. Одоо ер нь эхэлчихв. 27 дэмж гайг бах тий. Тэнд эхлээд явчих. Эхлээд. За бүтэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Маргад Мун гэдэг хаан банкны хөрөнгөний удирдлагын газрын захирлаар ажилладаг байгаа. Яг сүүлийн 10 жил бол хаан банкнд хөрөнгөний удирдлагын чиглэлээр ажиллаж байна. За тэг яг хоо хийж байгаа нь ажил үргээсээ товчхон танилцуулбал хөрөнгөний удирдлагын газрын мэдээж үндсэн чиглэл нь бол банкны хөрөх чадвартай хөрөнгөний удирдлагыг хийдэг. За дээрэс нэмээд банкны валют харилцааны үйл ажиллагааг хариуцаж ажилладаг. За энэ дээр мэдээж алт нэмэгддэг. За энэ дээр 3 дахь чиглэл гэх юм бол эдийн засаг зах зээлтэй холбоотой судалгаа мэдээллийг хийх. За тэрийг удирдлагуудыг мэдээлэлээр хангах. За дээрэс нэмээд харилцагч нартай ийшээ мэдээлэл хүргэх, зах зээлтэй холбоотой, эдийн засгийн холбоотой мэдээлэл хүргэх юм үндсэн чиглэлтэй ажилладаг ийм газар байгаа. За тэг өнөөдөр CMM-тэй хамтраад за бас CMM-ийнхэнд knowledge sharing дээр энийг танилцуулаач гэдэг бас урилга хариулсан талархаж байна. За тэг ямар ч гэсэндээ бид нэр 25 оны эдийн засгийн төлөв байдлын тайлан бол гарсан байгаа. Тэний танилцуулга хийя гэж бодож байна. За эдийн засгийн яг гоо тайлангийн хувьд тэр нааталт нэг тохирох анхааруулах юмнууд байгаа. За энэ дээр юу байгаа вэ гэхээр мэдээж одоо бид нар knowledge sharing энэ сешнийг бол яг оны тайлан гарсны дараа хий гэж ярьж байгаа цаг хугацааны хувьд өнөөдөр таарж байна. Гэхдээ тайлан нь бол яг 11 сарын өнгөрсөн жилийн 11 сарын 14-нд аль биесээр танилцуулагдсан. За тэгээ боловсруулагдсан нь бол 1 сарын сүүл 10 сард боловсруулагдсан ийм 25 оны ийм forward looking тайлан байгаа. Тэгэхээр яг одоо энэс хойш баг нэг үйлрэл 2 сараараа өнгөрсөн байна. Тэгэхээр өнөөдөр ярьж байгаа зүйлүүд гэдэг ч юм уу энэс хойш 2-3 сарын статистик мэдээлэл гарсан учраас зарим мэдээлэл нь хуучирсан. За зарим нь бол энэ төсөөлөл нь зөрчиж явж байгаа. За тэгэхээр энэ дээр бол сайлгаараа гэж хүсье. За мэдээж бүгдээрээ өнгөрсөн 24 оны ч юм өнгөрсөн юмыг статистик мэдээллийг ярихаас гадна ихэвчлэн forward looking 94 чиглэсэн хүлээлт таамаглал төсөөлөл ярьж байгаа учраас энэ бол бодит факт бол биш. Тэгэхээр бодит одоо энэ ч юм бижээд явж тээ. Тэгэхээр бодит гүйцэтгэлээс бол эний ярьж байгаа зүйлс бол зөрөх боломжтой шүү. За дээрэс нэмээд энэ тайлан маань энэ бол яг хаан банкны албан ёсны байр суурь бол биш. Аливаа forward looking одоо репортууд бол бас тухайн байгууллагын албан ёсны байр суурь биш байдаг те. Тэр нь бол зөвхөн тэр тайланг одоо хийж гүйцэтгсэн ажилтнуудын за үжил бодол, мэдлэг, туршлага за ер нь юу гэж харж байгаа өнцөг гэдгийг бас ойлгоорой. За мэдээж бол энэ хөрөнгө оруулалтын зөвлөгөө аливаа одоо та бүхний магадгүй дандаа мэрэгжлийн оролцогч нар байгаа учраас энэ шийдвэр гаргалтанд нөлөөлөх юм зорилготой тайлан биш. Зүгээр ер нь бол мэдээлэл байгаа те. За мэдээж энэ дэр нөгөө яригддаг тайлантай холбоотой аливаа за ер нь бол энэ санхүүгийн болон ийм энэ асуудал гарах юм бол энэтэй холбоотой хариуцлага бол хүлээгдэхгүй гэдгээс хэлээ те. За дээрэс нэмээд энэ тайлан бол бүрийн ихээр хаан банкны вебсайт байрсан байгаа.
Тэгэхээр та бүхэн Хамагны вебсайт руу ороод тэр дээдлэлт нөгөө SME corporate иргэдэд хэсэг гэдэг чинь тэ. Тэрэн дээр нь corporate гэдэг ерөө нь орох юм бол тэрэн дээр энэ тайлан маань бүрийхрээ орчихсон байгаа. Тэгэхээр өнөөдөр би бол ерөнхий байдлаар товчхон танилцуулга хийн. Илүү дэлгэрэнгүй одоо тайлбар мэдээлэлүүд нь бол тайлан дээр бүрийхрээ байгаа учраас та бүхэн бас дараа нь унш танилцах боломжтой байгаа шүү. За тайлангийн хувьд болохоор тайлан хөрөнгийн удирдлагын газрын шинжээч болон ер нь бол дийлрүүд хамтдаа ингээд ер нь бол нэг 7-8 өний өнцөг юм шингэсэн тайлан байгаа. Тэгэхээр энэ бол зөвхөн одоо миний бэлтгэсэн тайлан биш. За би бол зөвхөн тэр тайланыг танилцуулж байгаа талаас нь та бүхэн манаас ойлгоорой. За эхлээд мэдээж ер нь яагаад бид нэр одоо шинжээчд энэ зах зээл дээр оролцож байгаа хүмүүс энэ forward looking юм репортуудаар харилцагчдын хөрөнгө оруулагчдыг хангах ёстой гэх мэдээж ойлгомжтой тийм. Олон улсад ихэнх ер нь бол банк санхүүгийн байгууллагууд ч гэсэн за хөрөнгө оруулалтын банкны цаасны компаниуд бол бүгд тухайн оныхон сүүлээр дараа жилийнхэн зах зээлийн төлөв байдлын тайлангаа танилцуулдаг тийм. Энэ бол нөгөө хөрөнгө оруулагчдын хувьд маш олон одоо их сурвалжаас ер нь бол за явагдаж чинь за JP Morgan, Goldman Sachs энэ том банкуд өөрсдийнхөө өнцгөөсөлтөөр тайлан гаргаж байгаа. Тэгэхээр тэр олон гаргаж байгаа тайлангуудыг уншаад бүгднгээс нь за ер нь бол энэ юм байгаа юм байна. Тэгээ тийм ерөнхий мэдрэмж юм сенс авах ер нь бол зорилгоор банкуд гаргадаг хөрөнгө оруулагчдад тэгж мэдээлэлээр хангадаг. За манай дотоодын зах зээлд бол та бүхэн мэдж байгаа олон улсын санхүүгийн байгууллагууд тий. За ялангуяа IMF, Дэлхийн банк, за EBRD, Аз хөгжлийн банк гэдэг ч юм уу. Энэ байгууллагууд бол Монголын эдийн засгийн холбоотой төлөв байдлын тайлан бэлтгэдэг. За дээрээс нэмээд Төв банк бол инфляцийн тайлангаараа эдийн засгийн төлөв байдлын тайлан бол зах зээл дээр хүргэдэг байгаа тий. За мэдээж эдийн засгийн хөгжлийн яамд бол бас засгийн газар талаас ирээдүйн чиглэсэн прожекшнууд хийх иймэрхүү тал дээр ажилладаг гэж ойлгосон. За тэгэхээр иймэрхүү байгууллагууд бол төлөв байдлын тайлан хийж байна. Нөгөө талдаа яг энэ зах зээл дээр оролцож байгаа харилцагч нартай тулж ажиллаж байгаа ийм байгууллагуудын хувьд яг энэ дараа жилийн эх оны төлөв байдлын тайлан юу гэж харж байна вэ гэдэг нь бас их сонирхолтой байдаг те. Тэр энэ тал руугаа бас дээрээ дандаа энэ чинь аналист нэтворк гэдэг мэргэжлийн хүмүүс байгаж болгож байгаа болохоор энэ тал руугаа илүү явах юм бол ирээдүйд хэрэгцээ шаардлага нэлээд байгаа харагдаж байгаа. Эхнээсээ ч гэсэн ямар ч гэсэн санхүүгийн байгууллагууд бол тайлангаа хувьдаа гаргаад эхэлж байгаа нь бол маш сайшаалтай. Тэгээ энэ гэсэн цаашаа дараачлаас эхлээд илүү олон байгууллагууд иймэрхүү төрлийн репортууд гаргана гэдэгт бол сэтгэлтэй байна. За мэдээж нөө зах зээл өөрөө одоо үр ашигтай мэдээллийн урсгал хурдан байх, үр ашигтай байх нь бол энэ бас тайлангийн нэг гол зорилго байдаг те. Бид нар нөгөө талдаа зах зээлийн хөгжлийн төлөө ажиллаж байгаа. Энийг бас хангаж байгаа хүмүүс байгаа учраас энийг зөвхөн дотоодд ашиглах биш, илүү гадагшаа харилцагч нар руугаа чиглүүлээд нөгөө талдаа шийдвэр гаргаж байгаа хүмүүс руу илүү явах юм бол манаас их сайн байгаа. За та бүхэн мэдж байгаа гадны банкуд бол бүгд төлөв байдлын тайлангаас гадна за өөрсдөө дараачлал эдийн засгийн өсөлтийг юу гэж харж байгаа, инфляцийг юу гэж харж байгаа, за хөрөнгийн зах зээлийн индексийн өсөлтийг юу гэж харж байгаа юм бэ гэдэг ил тодор зарладаг тий. Тэр бол заавалч зүв байх албагүй. Хамгийн гол тэн дээр ямар учир шалтгаанаас энэ газар ингэж харж байна гэдэг нэг чухал мэдээлэл болдог байгаа тий. За мэдээж зах зээлд оролцож байгаа хүмүүс за шинжээчдийн хувьд энэ зах зээл дээр ер нь бол одоо өрнөж байгаа үйл явдлыг мэдж байгаа мэдээж мэргэжлийн хүмүүс байдаг тий. Тэгэхээр энийг цаашаа энгийнээр маш энгийн хэллэгээр хөрөнгө оруулагчдад за зах зээл босод энэ оролцогчдод хүргээд явах юм бол энэ мэдээллийн тэгш байдал гэдэг чинь хангадаад явах боломжтой байгаа. За түүх ер нь бол хуваалцвал Хамагны хувьд яг дараа жилийн нөгөө эдийн засгийн төлөв байдлын одоо төлөв байдалтай. За дээрэс нэмээд голлох эдийн засгийн үзүүлэлтүүдийн төсөөллийг дотооддоо энэ бол нөгөө бизнес төлөв гэдэг ч юм стратеги дээр ашиглаад явдаг байсан. Тэр бол зөвхөн дотооддоо боловсруулад явдаг байсан бол 23 оноос
Эхлээд ер нь бол энийг илүү одоо гадагшаага чиглэсэн ил тод байдлаар явбал аль аль талдаа бас хэрэгтэй байна гэдэг нь бол дүгнэлтэнд хүрсэн байгаа. За тэгэхээр яг энэ тайлан бол 23 оноос эхэлж боловсруулагдчихжээ. 20 тэгэхээр 22 онд боловсруулагдсан гэсэн үг. 23 оны эдийн засгийн төлөв байдлын тайлан бол харилцагч нартай бид нар яг нөгөө паблик руу биш зөвхөн одоо клиентууд руугаа үргээд явж исэн. За 24 онд бол бас энийг олон нийт рүү гаргаад явсан байгаа. За 24 оны эдийн засгийн төлөв байдлын тайлангийн тухайд одоо жилийн өмнө хийжсэн гэсэн үг шүү дээ. Тухайд тэнцвэрийн дараах сорилтууд гэдэг ийм гарчигтай байсан. За мэдээж 22 он бол ялангуяа та бүхэн мэдж байгаа эдийн засаг зах зээл нэлээд хүнд жил байсан. За 23 он бол эдийн засаг маш хурдцтай сэргсэн. За энэ бол мэдээж уул уурхайн салбартай холбоотой өсөлт байсан тий. Тэр 24 онд бол бид нар яг одоо энэ тэнцвэр тогтож байгаа эдийн засаг дээр бас тодорхой хэмжээний сорилтууд байх юм байна. За нөгөө талаас боломжууд байх юм байна гэдгийг бас тайлбарлаад бичижсэн байгаа. За 25 оныг бол ямарсан тайлан гаргасан байна. Тэгэхээр ийм юм байлээ. Ер нь нөгөө төлөв байдлын тайлан гаргаж байгаа бол аль болох эрт гаргавал зүгээр юм байлээ. Бид нар 25 оны тайлан түрүүний хэлсэнчлээ 24 оны 11 сард гаргасан гэж байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө компаниуд гэдэг ч юм уу хөрөнгө оруулагчдын хувьд ялангуяа тухайн жилийн сүүлдээ дараа жилийнх нөгөө бизнес төлөвлөгөө төлөв байдлаа гаргаад тэгээд янз бүрийн санхүүгийн тооцоолол ч юм уу хийдэг болохоор илүү нөгөө эрт юм мэдээлэл авах хэрэгцээ шаардлага байгаад нэлээ. Тэгэхээр арай эрт 10-11 сард ер нь гаргаж ивэл илүү сайн юм байл л дээ. За тэгээ яг тухайн үед 10-11 10 сард яг бэлтгэл ажлыг яг 25 оны эдийн засгийн төлөв байдал тайлан гаргаж байхад бол бусад гадны банкуд гэсэн гаргаагүй бус дотоод гэсэн тийм мэдээлэл авах юу ер нь бол хэцүүс учраас цэвэр өөрсдийнхөө одоо юун дээр суурилж их юм бас юу байсан. За би энэ дээр нөгөө 24 оны төсөөлөл байгаа. Одоо тэгэхээр өмнөх жилийн төсөөлөл гэсэн үг те. Тэгэхээр бидний тайлангийн бүтц маань ер нь яаж явдаг вэ гэхээр яг нөгөө дараа жил эдийн засаг зах зээл ер нь ямар голлох 10 үйл явдал болох юм бэ? Тэрийг бид нэр юу гэж харж байгаа юм? Тэрэн дээр ямар нөлөө гарах юм бэ гэдгээс нь илүү нөө reasoning байдлаар тайлбарлаж бичдэг. За дээрээс нь нэмээд энэ эдийн засгийн гол үзүүлэлт байдаг шүү дээ. Эдийн засгийн өсөлт, инфляц, за ханш бодлогын хөгжих чинь энийг бол ямар ч гэсэндээ нөгөө суурь сценаар, готрон өдрөх гэдэг ийм 3 сценараар гаргадаг. За тэгэхээр нөгөө жилийн өмнөх манай тайлангийн гол 10 төсөөлөл нь юу байсан? Яг энэ нийцэл нь ямар байсан гэдгийг бид нараас эргэж дүгнэдэг. Тэгэхээр 24 оны эдийн засгийн өсөлтийг бол бид нэр 5.6% байна гэж төсөөлж исэн. За энэ дээр бол эдийн засгийн сэргэлт үргэлжилнэ гэдэг 23 онд явж эдийн засгийн сэргэлт 24 онд үргэлжилнэ гэдэг төсөөл гаргаж исэн. За 24 онд ямар ч эдийн засаг за ялангуяа уул уурхай түүний дагсан салбарууд дээр өсөлт нэлээ өндөр байсан. Сэргээрээ бидний хүлээгдээгүй гэх юм уу хараагүй зүйл бол энэ цуд турхантай холбоотой за 24 оны хавар хүртэх нөхцөл байдал бол мэдээж яг энэ эдийн засгийн өсөлтөд нэлээд том сөргөнлөг үзүүлсэн байгаа те. Гэхдээ ямар ч гэсэндээ эдийн засгийн өсөлтийн төсөөлөл нь манай төсөөлөлт нийцтэй байна гэж бид нар бол дүгнсэн. За 24 онд инфляц Монгол банкны зорилтоос бид нэр өндөр байна гэж төсөөлжсэн гэсэн үг. Ер нь бол 8 орчим байх юм байна гэж төсөөлжсэн 24 онд. Тэгэхээр яг хуу энэ төсөөлөл оны эхний хагаст бол бидний зорилтоос инфляцид нэлээд намд орж ирсэн. Тэр энэ юутай холбоотой байсан бэхээр мэдээж та бүхэн мэдж байгаа валютын ханш 24 он нэлээд тогтвортой байсан. За ялангуяа манай худалдааны гол түнш орон хятад байгаа те. Хятад бол та бүхэн мэдж байгаа инфляц байхгүй зарим саруудад дефляц руугаа ороод үнийн өсөлт ер нь бол байхгүй яваад байгаа. За дээрээс нэмээд юаны ханш өөрөө бол доллар эсрэг суларсан. За энэ бол дам нөлөөгөөр Туркийн эсрэг юаны ханш бол бас 24 онд суларсан. За энэний эерэг нөлөө гэх юм энэ бол нөгөө манай инфляц дээр нэлээд эерэг орж ирсэн та бүхэн санаж байгаа 25 оны дундад бол инфляц 6% болж буурсан тий. За үүнээс хойш бол инфляц буцаад ингээд нэмэгдээд явж байна. Тэгэхээр оны эцэд бол сая 9%-тай гарсан байгаа. Тэгэхээр ямарсан нөгөө энэ дээр инфляц зорилтоос өндөр байна гэдэг нь бол бидний хувьд ямарсан бас тодорхой хэмжээнд биелсэн байна гэж харж байгаа. За 24 онд бол мөнгөний бодлогын төлөвийг алгуур зөөлрнө гэж нэр одоо тухайн жилийн өмнө харж ирсэн.
За яагаад вэ гэхээр ямар ч сандэ жилийн өмнө бодлогын хөв 13% буюу нэлээд бас өндөр түвшинд хүрч исэн. За инфляц бол буугаад ирсэн. Ханшин дээр хийж байгаа дамжс харьцангуй гайгүй. За дээрэс нэмээд зөвхөн манай биш глобал ер нь томоохон төв банкуд бол өмнө 22-23 онд чинь төв банкуд инфляцийг ер нь бол гол онилоод бодлогын шийдвэрүүдээ гаргаж ирсэн те. Энэ бол инфляцтай байлж исэн юм шийдвэрүүд гаргаж ирсэн бол 23 оны сүүлээс эхлээд ялангуяа 24 оны ихэр нөгөө инфляц эдийн засгийн өсөлт гэдэг хоёрын балансыг хангах юм бодлогын зорилт руу шилжиж ирсэн. Үүнийг дагаад ч гэсэн томоохон төв банкуд бол түүгээ буулгасан юм цикл үргэлжилсэн жил болсон байгаа 24 онд тий. Тэр ямар ч 24 онд бол төв банкны зүгээс мөнгөний бодлогыг 3.1%-аар бууруулад энэ бол 10% болгож нэлээд зөөлрүүлсэн юм амжилт болсон байгаа. За экспорт өсөлтийг бол бид нараас тодорхой хэмжээнд үргэлжлэнэ гэж харж исэн. За яагаад энэ дээр ингэж экспорт өсөлтийг үргэлжлэж бодож исэн бэ гэхээр төсөөлж исэн бэ гэхээр дэс нөгөө талдаа нүүрсний экспорт бол 23 оноос л нэлээд өндөр сэргээд ирсэн. Энэ өсөлт ч гэсэн 24 оны ихэр бол нэлээд өндөр явж исэн. За хятад талдаа бол ялангуяа яг тэр нүүрсийг ингээ ярангуут дотор нь бол нөгөө энэ чинь эрчим хүчний нүүрс, коксчих нүүрс гэдэг одоо гол ийм хоёр төрөл байгаа. Гэхдээ дотор нь аягүй олон задалдаг юм байл л да олон төрлөөдтэй. Гэхдээ одоо глобали нүүрсний зах зээл 23 он бол глобали хамгийн их нүүрсний хэрэглээтэй жил болсон байдаг. За 24 он чинь баг 23 оныхоо өсөлтийг даваад бас дахиад энэ өндөр нүүрсний хэрэглээтэй жил болж байна. За ялангуяа нүүрсний хэрэглээ нэмэгдэхэд яг барууны орнууд гэдэг ч юм уу Европ, Америкт бол эрчим хүчний нүүрсний хэрэглээ нэлээд буурж байгаа. Гэхдээ нөгөө талдаа наад за Хятад байна, Индонез одоо тийш энэтхэг рүү гэдэг ч юм уу нэлээд эрэлтүүд бол нэмэгдэж байгаа. Тэгээ ингээд нийтээрээ ингээд эн чинь болохоор ямар ч дэлхийд даяараа нүүрсний хэрэглээ бол түүхэн дэд түвшинд хадгалагдсан хэвээр л байгаа. За энэ дотроо нийтдээ бол 23 онд дэлхийд бол нийт нүүрсний хэрэглээ 8.4 тэрбум тонн байсан. За энэний бол гол хэрэглэгч нь Хятад, гол олборлагч нь Хятад байдаг те. Тэгэхээр энэ 8.4 тэрбум тонны ер нь бол 1 тэрбум тонн өөрөө коксчих нүүрс байгаа. Тэр коксчих нүүрсний одоо 1 тэрбум тонны бол ер нь 65-аас 70% нь зөвхөн Хятад дангаараа хэрэглээд байгаа. Тэр энэ тэгэхээр 650-аас 700 сая тонны коксчих нүүрс бол Хятад дангаараа хэрэглэж байгаа. Эний ер нь 500-ыг нь өөртөө дотооддоо олборлож байгаа. Тэгэхээр 150-аас 200 сая тонныг нь бол импортер хэрэгцээг хангадаг. Энэ дээр ч гэсэн Монгол улсын одоо экспорт гаргаж байгаа хэмжээ нэлээдгүй нэмэгдэж байгаа. За үүний хувьд ч гэсэн манай харьцангуй өрсөлдөх чадвар өндөр. За байршлын хувьд ч гэсэндээ бас боломжтой байдаг учраас эрэлт бол нэлээ өндөр байгаа. Өндөр байсан. За Хятад ч гэсэндээ дотоодын уурхаануудад стандарт нэлээ чангарч байгаа. Зүүнтэй холбоотой гарц бууж ийн. За дээрэс нэмээд Хятадын дотоод өөртөө олборлож байгаа нүүрсний бас зардал нь бол нэмэгдэж байгаа. Тэрэн дээр өрсөлдөх чадрын хувьд бол манайх нэлээд бас сайн байсан учраас энэ 24 онд бол 83.8 сая тонн нүүрсийг нийтээрээ гаргасан байна. За Хятадын эдийн засгийг бид нэр сэргэнэ гэдэг ийм төсөөл гэж юм. Ер нь бол тухайн үед одоо хин ч ийм юу бол одоо гаргаагүй гэх юм уу. Юу яриад байгаа юм бэ гэж хэлсэн байгаа яг 24 оны ихний үед. Хятадын эдийн засаг бол яагаад сэргэнэ гэдэг нь бол яг бидрээ ингэж харсан л да. Мэдээж хөлөө дэлхийн салбар дээр нь бол хүндрэл 21 оноос ихсэн хүндрэл бол үргэлжлээд явж байгаа. Тэр 21, 22, 23 он гэд 3 жил л дараалж явлаа. Тэр 24 он бол Хятадын хувьд 4 жил дараалж ингэж бол энийг ер нь бол хаяхгүй. Энд дэр нэлээд том бодлогын шийдвэрүүд орж ирэх юм байна гэдэг ийм хүлээлт байсан. За үүний дагуу ч гэсэндээ 24 оны сүүлээр 10 сард санаж ямарсан PBOC буюу Хятадын ардын банкны зүгээс нэлээд далаацтай бодлогын арга хэмжээнүүд авч эхэлсэн тий. Энд дэр бол өөрөө шууд хөрөнгөний зах зээл руугаа инжекшн хийж гин. За нөгөө ипотекийн зээл дээр тавьдаг шалгуурууд бол нэлээд сулрууллаад за ямар ч нэлээд бодлогын арга хэмжээ авч хэрэгжүүлсэн тодорхой хэмжээнд идэвхжил явагдсан. За тэгтээ тухайн үед бас ер нь бол ялангуяа эдийн засгчид гэдэг ч юм шинжиж Хятадын эдийн засаг бол муу хэвээрээ байна. Ер нь бол хэцүү гэдэг л мэдээлэл аягүй яваад шүү дээ. Сүүлд бол Хятадын эдийн засгийн өсөлт 24 он 5%-тай гарлаа. Зорилт нь бол 5% байсан. Тэр ямар ч нэндээ зорилтоо бол
биелүүлээд за гол нөлөөлөл бол ялангуяа оны сүүлийн хагас руу энэ PBOC-ийн авч хэрэгжүүлсэн арга хэмжээ одоо жишээ явж байгаа арга хэмжээнүүдийн үр нөлөө бол нэлээд бууж ирсэн. За банкны системийн хөрөх чадварыг бид нар бол сайжраад санхүүжилттэй холбож нэмэгдэнэ гэдэг ийм одоо төсөл гаргаж ирсэн. Тэгэхээр нөгөө банкны системийн хөрөх чадвар сайжирна гэдэг дээр мэдээж нөгөө талдаа энэ экспортын орлого нэлээд өндөр байна, төлбөрийн хэмжил ашигтай байна гэдэг маань өөрөө ер нь банкны системээр дамжиж орж ирдэг учраас энийг дагсан нөгөө гадаад ахны өндөр болонтэй энтэй холбоотой хөрөх чадвар бол банкны систем сайжрах юм байна. За дээрээс нэмээд төв банкны зүгээс бодлогын үгээ бууруулад төлөвөө зөөлж байгаа учраас энэ бол санхүү одоо банкны системийн хөрөх чадварт бол эерэг нөлөө үзүүлнэ. За тэгээд санхүүжилттэй боловч харьцангуй гайгүй байна гэдэг зүйл гаргажсэн. За энэний дагуу ч гэсэндээ ямар ч сэндээ банкны системийн хөрөх чадвар бол 24 онд нэлээд дэжиг бас сайн байлаа те. За бусдууд нь бол яг энэ сонгуультай холбоотой, геополитиктэй холбоотой ийм тайлбаруудыг бол гаргаж ирсэн. За энэ дээр 24 оны эдийн засгийн гүйцэтгэл дээр ингээ харуулах юм бол за ханшиг бид нар за эдийн засгийн өсөлтөд бол таарам зурагч манай одоо суурь төсөөлөлт бол нийтдээ явж байгаа. За инфляц бол яг энэ дээр сүүлийн апдейт нь орж ирэх байна. 9% руу гараад ирчихсэн явж байгаа. За валютын ханшиг бид нэр 24 оны эцэд бол 3430 гэж төсөөлж ирсэн. Албан ханшил 3420 дээр хаагдсан байгаа тийм. За бодлогын хүүг бид нэр 24 оны эцэд 11% дээр буюу 2 одоо 100 basis point юм 2 кат орж ирнэ гэж төсөөлжсэн бол нэмж нэг буусан байгаа тийм. За 25 оны төсөөлөл рүүгээ яг гол 12 төсөөллөөр ингээд базаад ярих юм бол хамгийн ихэнд нь эдийн засгийн өсөлт бол үргэлжлээд явах юм байна, хадгалах юм байна гэдэг ийм төсөөллийг гаргаж байгаа. За энэ дээр бид нар 25 оны эцэд эдийн засгийн өсөлтийг 7% гэж төсөөлж байгаа. За энэ дээр яагаад ийм 7% гэдэг төсөөлж байгаа гэхээр гол нөлөө мэдээж түрүүний хэлсэнчлэн бид нар хөдөө аж ахуйн салбараар ярьсан шүү дээ. Ялангуяа энэ мал аж ахуйн салбар нэлээд хүндэрсэн. Тэгэхээр одоо энэ үйлчлэл хүндрэхгүй бол тэрний суурийн нөлөө буцаж орж ирнэ. Тэгэхээр энэ бол эдийн засгийн яг GDP-ийн өсөлт дээр бол нэлээд том эерэг нөлөө буцаж ребаунд хийнэ гэж ярьдаг те. Энэ ингэж орж ирж байгаа. За дээрэс нь нэмээд бид нэр одоо мөнгөний бодлого өнгөрсөн жил 3.1%-аар бууцсан те бодлогын хөв. Тэгэхээр мөнгөний бодлогын нөлөө бол яг бидний харж байгаагаар шууд угаасаад гэж нэг зах зээл дээр нөлөөлдөг. Эний тодорхой хугацаа шаарддаг те. Эний нөлөө бол ялангуяа 25 оны эхний хагаст бол нэлээд одоо далаацтай орж ирэх юм байна. Энэ бол эдийн засгийн өсөлтөн дээр эерэг нөлөө үзүүлнэ. За дээрэс нэмээд төсөв талаас харахаар сая оны эцэд бол 30 их 80-ийн төсвийн зардал ингэж одоо гүйцэтгэлтэй гарч байгаа шиг байна. Энэ жил 33 их 80 байгаа тийм. Тэгэхээр яг сая төсвийн тодтголоор алдагдaltaгүй баталсан гэсэн боловч нөгөө талдаа төсвийн зардал талаас харах юм бол стил 10% өсөлт өнгөрсөн жилтэй харьцуулахад өндөр явж байгаа. Тэгэхээр энэний нөлөө бол яг богино хугацаанд шууд бас энэ өсөлтөн дээр эерэг нөлөө орж ирнэ. За тэгээ сүүлд ингээ хараад нэлээд том бүтээн байгуулалтуудын ажил бол хийгдгэр баг шиг байна. Ингээ харахаар яг эдийн засгийн өсөлт талдаа бол нэлээд богино болны ялангуяа 25 оны дуустал бол эерэг харагдаж байгаа. За экспортын өсөлт бол үргэлжлэнэ гэдэг нь бид нар яг өсөлт хадгалагдана гэдгээр орж ирж байгаа. Ялангуяа 25 онд бол экспорт дээр нүүрсний экспорт бол яг энэ хэмжээгээр харьцангуй гайгүй явчих واخ гэсэн үлээлттэй байна. За хамгийн гол өсөлт бол жишээ экспорт дээр гарч ирж байгаа. За та бүхэн нөгөө гадаад талдааны статистикийг харах юм бол жишээ экспорт ялангуяа сүүлийн 10, 11, 12 гээд 3 сард бол нэлээд бас сайн нэмэгдэж байгаа. За энэ бол оюутлогын цэгийн гарц бас нэмэгдэж байгаа. Дээрээс нэмээд одоо даалбар хоороо орсон учраас тэр нь одоо агуулмж нь те одоо жис алтны агуулмж нь нэмэгдэж байгаа учраас экспорт бол нэмж орж байгаа. Тэр 25 онд ч гэсэн энэ жисийн бажмалтай холбоотой экспорт бол ийм өндөр байх болов гэсэн хүлээлттэй байна. За төсөв бол энэ дээр бид нар түрүүний хэлсэн одоо 10 сард бэлтгэжсэн төлөв байдлын тал учраас одоо 12 сард болсон төсвийн тодтгол төсөвтэй холбоотой үгүйсэн асуудлыг бол мэдэхгүй, тухайд бол мэдэхгүй байсан. Тэр нөгөө анх тухайд нь усыг хуралд өргөн барьжсэн анхны хувилбараар нь ер нь бол тайланд авч шилж исэн гэсэн. Тэрнээс хойш бол нөгөө залруулах гэж adjustment ороогүй. За глобал хүүгийн түвшинтэй зэрэгцэн яг дотоод бодлогын хөв үргэлжлэн
буурахч за тэрэндээ өндөр түвшинд удаан хадгалагдана гэдэг ийм төсөөлөл бол тухайн үед гарч исэн. За одоо бол энэ хүлээлт өөрчлөгдөж байгаа юм баг зэрэг. Та бүхэн бид нар нөгөө 25 онд бодлын хүүг дахиж нэг кат орж эсөв дээр жоох удаан байна гэдэг ийм хүлээлттэй байсан боловч за ялангуяа сүүлийн 4 удирдал үүссэн нөхцөл байдал байгаатай төсөвтэй холбоотой за дээрэс нэмээд нүүд дулаан цахилгааны үнэтэй холбоотой инфляцээр орж ирж байгаа. За дээрэс нэмээд Эрдэнэс 5 ногдол ашиг те энэ зүйлүүдийг бол төсөөлөөгүй байсан. Энэ маань өөрөө ер нь бол сая мөнгөний бодлого сая ээлж тусаар хуралдаад нэг сард банкуудын заавал байлгах нөөцийг нэмэгдүүллээ шүү дээ. Тэгээ энэ бол нөлөөлсөн. Тэгэхээр банкуудын заавал байлгах нөөцийг нэмэгдүүлнэ гэдэг маань өөрөө мөнгөний бодлогын төлөв чангарч байгаа гэдэг мессеж өгж байгаа. Тэгэхээр ямар ч сэндэ дахиж бол энэс цааш нь бодлын хөв буурах орон зай бол маш бага болоод ирж байна. За тэгэхээр энэ бол нөхцөл байдал харьцангуй гайгүй. За инфляц одоо бидэрт 1 сарын инфляц, 2 сарын инфляцийн мэдээ гарна. Энэ дээшээ яахтар явчихгүй бол ямар ч 10% та хадгалаад явах боломжтой баг. За эсрэгээр нөхцөл байдал ер нь хурдан муудах юм бол дахиж буцаж бодлын үгийг нэмэгдүүлэх юм бас эрсдэл гэдэг ч юм ийм нөхцөл байдал бүх зах зээл дээр бол үүсчээд явж байна. За хятадтай холбоотой дараа нь түрүүмэс нэлээд ярьсан учраас ханшийн хувьд дээр доктортой гэж байгаа. 24 онд ханшиг бол доктортой гэж гаргаж ирсэн. За бид нар 25 онд яагаад валютын ханш доктортой гэдгийг төсөөлж байгаа вэ гэхээр ханш доктортой гэхээр бид нар одоо юу гэдэг чинь нэг ханшин дээр удаан хадгалагдана гэдгийг яг доктортой гэж үзэхгүй байгаа. Ханшийн хөдөлгөөн нь юм доктортой төвшөнд байна гэж харж байгаа. Зах зээл дээр томоохон хүндрэл үүсэхгүй. За дээрээс нэмээд одоо юу гэдэг чинь ханш ярихаар бид нар нөгөө талдаа хэр суларч хангарсан бэ гэдгийг харьцуулахын тулд яг хаа одоо нөгөө мэдээж нэ харддаг нь улс орнуудын хооронд инфляцийн зөрүү байгаа. За хүүний зөрүү байгаа тийм. За ингээд бодохоор одоо манай бодлогын хүү 10%. За Федийн бодлогын хүү бол 4.25 гэж бодохоор ер нь бол за нэг 5.5-аас 6 орчим хувийн хүүний зөрүү гэж харьцуулахаар одоо энгийнээр. Тэгэхээр энэ дотроо ер нь бол ханшийн хөдөлгөөн байх юм бол харьцангуй доктортой л гэж хэлээд байгаа. Тэгэхээр ямар ч бидний хувьд бол 25 онд валютын зах зээл дээр тийм одоо айхтар хүндрэл үүсэхгүй. За ханш сулрвал тэр нь зохистой төвшөнд байна гэдэг юм хүлээлттэй байгаа гэсэн. За энэ мэдээж гол учир шалтгаан гэх юм бол та бүхэн мэдж байгаа бах. Монгол банкны одоо төлөвийн албан нөөц, улсын нөөц өсөх те. Оны цэд бол 5.5 тэрбум доллар гээд яг түүхэн дээд төвшөндөө хүрсэн явж байна. За дээрээс нь нэмээд 25 онд бол одоо зэсэг дээр ч юм уу яг мэдэгдэж байгаа тийм нээлттэй гаргасан юм бондын үлээгдэж байгаа төлбөр алга байна. За ийм учраас ямарсан энэ дэр бол ханшин дээр том эрэг нөлөө. Гэтээ нөгөө талдаа бас эрсдэл бол байгаа тий. Нүүрсний үний унаалт зайн төсөвтөр гарч байгаа тэлэлтүүд өөр босод зүйлүүд гэдэг ч юм уу. Иймэрхүү зүйл байгаа. Гэтээ бидний хувьд энэ базаад дүгнэхэд ямарсан доктортой. За ер нь бол ханшийн сулрал 5%-аас бага. Бид нар яг энэ тайлан 11 сард танилцуулж байхдаа бол ханшиг дундаж төсөөл нь бол 25 оны эцэст 3510 гэдэг ийм суурь төсөөлөлтөй байсан. Тэр нь бол 3 орчим хувийн сулрал байсан. За тэгэхээр ямар ч гэсэндээ тэр нь бол 3% байя гэхэд тэр нь бол 5% дотроо 100% гайгүй байна гэдэг ийм хүлээлттэй байгаа. За Монгол улс олон улсын тавцанд гэхээр ямар ч сан та бүхэн мэдж байгаа 23 24 онд энэ зүйл нэлээдгүй эрэг дүр зураг давмгаалсан энэ жил байсан. За энэ үүнтэй холбоотойгоор Монгол улсын зээлжих зэрэглэл нэмэгдсэн. Үүний дагаад ч гэсэндээ банкуудын зээлжих зэрэглэл сайжирсан. За энэ бол мэдээж нөгөө бидний гаднаас татж байгаа их усрын зардал буурахад бол маш том нөлөө үзүүлж байгаа тийм. За тухайлбал засгийн газрын бондын хүчсэн харьцангуй намд төвшин бусад одоо банкуудын гаргасан бондууд ч гэсэн харьцангуй хүн нэлээ 25 оны сүүлээр унж орж ирсэн тийм. Өгөөж нунаад үн өссөн тийм. Тэгэхээр энэ бол ямар ч эрэг. За тэгэхээр бидэрт нөгөө 26 27 он төлөх хөтөлбөрүүд байгаа. Тэгэхээр юу гэж харж байгаа гэхээр ямарсан гадаад зах зээл бол Монголыг нэлээ эрэг харж байна. Бид нэр чинь 26 7 онд одоо төлөх хөтөлбөрүүдээ нааталт нь ч юм ер нь бол дахиж гадаад төлөөт их усэр татахд бол нэлээд боломжийн жил 25 онд харагдаад байгаа шүү. Гадаад Федийн суурь хөөж гисэн ер нь бол харьцангуй айгүй буучсан. За дээрээс нь манай
Jelly Sprit гэсэн харьцангуй нам дор түвшинд байгаад байгаа учраас яг энэ дээр бол хэрвээ ханш хүндрэлээ гэхэд ямар сан дээр гадаад үлээтэй орсол дээр бол харьцангуй айгу арга хэмжээ авах тийм бафер байна гэж хараад байна. За санхүүгийн нөхцөл сулрна гэжсэн бол за энэ ер нь эсрэгээр чангарах юм нөхцөл байдал үүсэх тийм дүр зурагтай болоод явцсан байгаа тийм. Түрүүний хэлсэн бид нар нөгөө одоо сая Монгол банк ээлжид тусаар хуралдаад банкуудын заавал байх нөөцийг нэмэгдүүлж байна гэдэг маань ер нь бол нэлээд наадлаас нь тодорхой хариу арга хэмжээ авч эхэлж байна гэж ойлгогдож байгаа. Тэгэхээр ямар ч санхүүгийн нөхцөл дахиад одоо хүү нэлээд хүчтэй буураад гэх юм уу бодлогын хүү буугаад ийм дүр зураг бол маш одоо магадлалын хувьд бага харагдаж байгаа гэсэн. Тэгэхээр санхүүгийн нөхцөл за одоо энэ хэмжээнд ч юм уу занаас бага зэрэг оны ихний хас бууж магадгүй. Гэхдээ энэ бол одоо 1-2 сард бас ямар үйл явдал өрнөхөөс нэлээдгүй шалтгааллахаар байна. За инфляц чиг бол бид нэр буцаад нэмэгдэнэ гэж төсөөлж байгаа. За энэ бол бас түрүүний ярьсан учирчлагтай холбоотой байна. За 24 25 онд нөгөө энэ тайлан маань нэг 45-аас 50 орчим хуудастай энэ бол нэг тайлан байгаа. Тэгэхээр та хэд манаас ороод танилцчаарай гэж хүсэж байна. За 24 оны тайлан дээр бид нар зөвхөн олон давтамжтай өгсөнд тоолж үзье. 24 оны тайлан дээр бол өсөлт, уул уурхай, нүүрс, эрсдэл, сэргэлт, мөнгөний орлого, инфляц. За энэ үгүүд бол дээрээс доошоо яг ирэмбэрээ хамгийн их давтагдчихсэн үг байгаа. За 25 оны тайлан дээр бол энэ дээр хамгийн их давтагдц үг гэх юм бол тэлэлт, хөрөнгө оруулалт, үргэлжлэл, инфляц, бүтээн байгуулалт, төсөв, засгийн газар, уул уурхай, экспорт, геополитик, бодлого гэдэг энэ үгүүд бол хамгийн их давтамжтай орж ирж байгаа. Тэгээ ингээ харахаар ер нь бол тийм нэг мэдрэмж авах боломжтой байх тий. За энэ дээр бид нар нөгөө эдийн засгийн үзүүлэлтүүдэд сценаруудаар нь харуулснаа. Сценар биш. За энэ 25 оны эдийн засгийн өсөлтийг бол 7%, за сангийн яамны хувьд хамгийн сүүлийн хувьд бол 8% байсан. Азийн хөгжлийн банк 6%. За Монгол банкны ч бас 7 байсан санагдаад байна. Гэхдээ сүүлд инфляцийн төлөв байдал тайлан шилжчихсэн байсан. За ингэж бол төсөөлж байна. За инфляцийг бол бид нэр яг 8%-тай зорилтын дээр ингэж явах юм байна гэж хүлээгдэж байгаа. За ханшиг бол энэ дээр сулрал нь бол айжмаар 3510 гэдэг ийм төсөөлтөй байгаа. За бодлогын хөвөг бол энэ одоо 11 сард 10-11 сард 9% гэж төсөөлж исэн бол одоо бол энэ төсөөл нэлээд бичих магадлал байгуулаад ирчихсэн. За холбооны нөөцийн банкны хувьд бол 25 онд 3.3%. За Европын төв банкны хувьд 2.3%, Хятадын төв банкны хувьд 1.8%. За Японы төв банкны хувьд бол буцаагаад хүүгээ нэмэгдүүлэх хэм магадлал өндөр болоод ирж байна тий. Тэр яг хуу зах зээл дээр бол мэдээлэл байнга шинжлэж байгаа. Цаг тутам шинэ мэдээлэл орж ирж байгаа. Энтэй холбоотой энэ бол төсөөлөл байнга зөрөөд явж идэг. Тэгэхээр одоо юу гэдэг чинь за яг энэ хүүн дээр гадаад хүүн дээр ямар нөлөөлөл ороод ирвэ гэхээр одоо бол холбооны нөөцийн банкны хувьд бодлогын хөвгөд тэгж хүчтэй огцон бууруулах магадлал маш бага болцсон. За баг энэ түвшин дээр чинь энэ жилийн турш явчих бас магадлал гараад ирсэн байгаа. Тэгэхээр ер нь бол гадна зах зээл юу гэж хараад байгаа гэхээр өмнө бодож исэн шиг гэж 25 онд бол гадаад бодлогын хөвгөл тэгж хурдтай буухгүй байна. Инфляцийн дарамт ч гэсэн энэ бол улс оронд тодорхой хэмжээнд өндөр явах юм байна. За дээрээс нэмээд сая одоо Америк жишээлбэл Трамп ялаад сая тангараа өргөлөө те. Тэгэхээр энэ Трамптай холбоотой бодлогын өөрчлөлт яаж ярих вэ гэдэг нь хүртэл тодорхойгүй. Трамп ялчвал одоо Хятад нэлээд баларна, худалдааны дайн явна, тарифын асуудал гэж яригдчихсэн боловч за өнөө өглөө гэхэд тэр нь одоо тариф бараг байхгүй юм шиг юм мэдээлэлүүд гараад ирлээ те. Нэгэд байгаа гэсэн гадна бол сая валютын зах зээл дээр юуны ханш нэлээд чангарч байна те. Иймэрхүү мэдээллүүд тодорхой бос байдал далаацтай мэдээлэлүүд нэлээд хурдан гараад байгаа учраас яг нөгөө гаргаж байгаа төсөөлөлд бол зөрүү нь айгүй том л бас болоод байна л та. За Хятадын төв банкны хувьд та бүхэн миний түрүүний хэлсэнчлэн 24 оны эцсээр бол нэлээд том далаацтай бодлого авч хэрэгжүүлсэн те. Тэгэхээр тэр нь нөгөө талдаа бол
холбооны нөөцийн банк, бусад төв банкуд бодлогын хөвөө буулгаад ирсэн. Тэгэхээр хятад бол нэлээд том орон зай өгсөн бодлогын хөвөө буулгах. Тэгэхээр тэрийг ер нь бол айгүй соргог мэдрээд хүүгээ нэлээд бас буулгаад бодлого зөөлж байгаа тий. Тэгэхээр хятад дээр дахиад цаашаа нэмж стимулус явах уу гэдэг маань ерөөсөө бусад гадаад хүү, гадаад инфляц яах вэ гэдэг шалтгаалах гэдэг юм шиг. Хэрвээ хүү одоо холбооны нөөцийн банкны хүү өндөр түвшинд байгаад л авах юм бол хятад цааталтаа нөгөө талдаа хүүгээ тэгж бодлого огцом суллах ийм магадлал бол маш бага болж ирж байгаа. За тэгэхээр одоо оны 11 сард бол холбооны нөөцийн банкны бодлогын 3.3% өсөлтсөн бол одоо энэ 4% ороод ирсэн явж байна. За Трамп яллаа тий. Трамп ялах юм бол нөгөө талдаа татвараа бууруулна, тарифа нэмэн, цагаатдын одоо тэр бодлогоо чангална гэдэг. Энэ бол нөгөө талдаа нөлөө нь одоо тарифа нэмэгдүүлээд цагаачлалын бодлого чангалчих юм бол инфляц дээр дарамт орж ирнэ тий. За дээрээс нь нэмээд тариф за дарамт орж ирнэ. За татвараа бууруулах юм бол мэдээж энэ чинь нөгөө талдаа бусад талдаа орлого нь буурна. Тэгэхээр зардал нэмэгдэн штэ. Тэгэхээр зардал нэмэгдэж байгаа ч тэрийг юугаар санхүүжүүлэх гэхээр мэдээж Treasury үнцас гаргана тий. Тэр урт хугацааны энэ Америкийн бондуудын хөө бол сүлд нэлээ өсөд ирж байгаа учраас тэгээд ийм зөрүүтэй ярьж байгаа зөрөөд яг зах зээл дээр бидж байгаанаас юм зөрөөд яваад байгаа. За эдийн засгийн өсөлт дээр би яг хуу танилцуулга одоо ингэж ер нь бол дуусж जैन. Тэгэхээр цаашаа нь ингэж дэлгэрүүлээд та бүхэн тайлангаасаа хэлээд хэрэггүй бас мэдээлүүд аваад явчих боломжтой байгаа шүү. За энэ ер нь бол ингэж ярьсан зүйлүүд байгаа учраас тэр танилцуулга ингэж дуусах уу тий. За баярлалаа. Юу асуулт байгаа бол манайхаа юу Q&A section дээр эсвэл шууд гараа өргөд асууж болно. Асуулгатай холбоотой. Тэгээд саний тайлангийн линк нь болохоор бас чат хэсгээр байршуулсан байгаа та бүхэн ороод харах боломжтой. За тэгээд асуулт хүмүүс байвал Q&A section дээр нэмэлт байгаарэ. За надаа болохоор нэг асуулт байна л да. Одоо нөгөө нэг юу нүүрсний ханш 2025 онд ерөнхийдөө өмнөх түвшин дээр хадгалагдана гэж байгаа шүү дээ. Гэтэ ер нь одоо энэ үнийн сэргэлт хийхэд ер нь ямар одоо гол хүчин зүйлүүд одоо хангагдчих ч юм уу те буцаад өсөх боломжууд одоо хэр байгаа бол одоо юу гэдэг тийм магадлалаар хараад үзэх юм бол энэ одоо Америкийн нэгдсэн улстай хийж байгаа улдааны дайтай холбоотой за тэгээд нэг ангийн үйлдвэрүүдийнх нь бас нэг эрэлттэй холбоотой байгаа шүү дээ тий. Орхон. Тэгэхээр нэг тэр тал дээр ер нь одоо ямар нэгэн тий позитив сайнууд харагдаж байгаа юу? Эргүүлээд нэг төгсөн ч гэсэн үнийн сэргэлт нүүрсний ханш хийх ер нь боломж байгаа юу? За энэ дээр болохоор юу байгаад байна? За когсчих нүүрс ч юм өөрөө бол одоо ган боловсруулах гол түүхий байгаа тий. Тэгэхээр бид нар нөгөө талдаа нэг хятадын гангийн зах зээлийг бас энэ сайн судлах шаардлагатай юм билээ л дээ. Ялангуяа хятадын урд хэсэг дээр. Тэгэхээр ер нь бол ийм юм билээ. Ган дээр хятад бол яг өөрийнх нь үйл хөдлөлийн салбар бол нэлээд хүнд байгаа шүү дээ тий. Гэтэ өөрөө хятад маань яг энэ боловсруулсан ган за тэр арматурны бол өөрөө маш том экспортлогч бас байгаа. Гангийн экспорт нь сүүлийн 10-11 сар жилийн өсөлтөөр 15% явж байгаа. Тэр яг үнийн хувьд бол хятадын дотоодын зах зээл дээр тийм том сэргэлт гарахгүй ч гэсэн хятадын ангийн экспорт нь өөрөө глобал эдийн засаг сайн байх юм бол нэлээ гайгүй. Үн нь бол яг бидний хувьд нэлээд доороо ирсэн л байна гэж л бид нь хараад байгаа. Яг тэгэхээр одоо нэг гангийн үйлдвэрүүдийнх нь за ер нь ашигын маржин гэсэн хамгийн доороо ирчихсэн. За энэ үүнээс цаашаа нүүрсний үйлдвэрүүд нь ч гэсэн ингээд унах юм бол ашиггүй гэдэг чинь нэлээд юу л байл л дээ үнийн хувьд. Тэгээ одоо энэ нь бол энэс цаашаа на дахиж тийм эрчтэй унах одоо магадлал бага л гэж хараад байгаа. Одоо ган за когч нүүрс дээрээс нэмээд нөгөө арматурны үн бирж үн байгаа шүү дээ. Стилери бар гэдэг тэрний үн бол бас нэлээд доороо ирсэн байгаа. ковид өмнөхөөс ч доороо ирсэн байгаа. Тэгэхээр энэс цаашаа на гэж явах магадлал ирсэн гоо баг гэж харж байна. За нэг чат
хатан дээр нэг асуулт ирсэн. Цэсийн экспорт 2025 онд эдүүгээр нэмэгдэнэ гэж харж байгаа вэ? 2024 оны галын статистик мэдээгээр цэсийн өдөр нийт экспортын 21% байсан. 3.3 тэрбум доллар байсан гэсэн. Мгм. Юу яаж байгаа шүү. Юун дээр бол бид нар жишээ экспорт гэдэг ч юм уу нүүрсний экспортын тоо мэдээг авахдаа шууд энэ бол нэг эдийн засгийн хөгжлийн яамны тоо мэдээлэлээр явж байгаа гэсэн үг. Бид чинь дараа жил дээр 1.8 сая тонн юм байж мэл гэсэн тэрнгээр л явж байгаа гэсэн үг. Тэр гол өсөлт бол оюутлахад дээр гарч ирж байгаа. Бид нар яагаад тэрнгээр яваад байгаа гэхээр ер нь бол тэнцээ мэдээж нөгөө яг илүү мэдээлэлтэй гэдэг ч юм илүү бодиттой л тэрийг харж ирж байгаа хэл та. Тэр одоо олон улсын валютын сан гэдэг ч юм уу сүүлд гаргаж байгаа одоо нөгөө артикл 4-ийн дүнэлт яваад байдаг шүү дээ, зөвлөмж энтрийг хараад ямар ч эдийн засгийн хөгжлийн яамны тэр тоо мэдээллийг бол ашигласан гэж ойлгосон. Тэгэхээр IMF одоо бас тэгж үзэж байгаа нь IMF нэлээд бас сөрөг талдаа нэлээд эрсдэл талаас нь бичдэг шүү дээ. Гэтэ сүүлд гарч байгаа тайлангууд бол бас нэлээд зөөлрсөн байлаа л дээ. Тэгэхээр тэрийг л ашиглаад тавьчих нь зүйтэй л гэж хараад байна. За нөгөө нэг одоо сайн Америкийн нэгдсэн улсын тий ерөнхийлөх солилцсонтой холбоотойгоор нөө худалдааны дайн цаашаа үнзгийрнэ гэдэг байгаа штэ. Дарамт улстай тэнгууд чинь яг одоо худалдааны дайны нөлөө нь яг Монгол улс дээр эргүүлээд хэрхэн гарч ирэх боломжтой гэж харж байна. За тэгээд нэг асуулт ирсэн байгаа нь ерөнхийдөө Fed rate яагаад буурахгүй гэж харж байгаа вэ гэж асуусан л байна л та. Fed rate дээр бол ийм байгаа юм. Одоо юу л болчиход байна л да. За Америкийн инфляц бол сүүлийн инфляц нь 2.9%-тай. Зорилт нь бол 2% шүү дээ. Зорилт руу хурж буурахгүй байна. За дээрээс нь нэмээд бол нэг хөдөлмөрийн зах зээл нь бас нэлээд сайн байна л да. Хүчтэй. Ажлуудлын түвшинд гэж яах тэр нэмэгдэхгүй. Ер нь бол эдийн засаг нэлээд resilient гэж ярьдаг те. Эдийн засгийн сайн, инфляц нь өндөр байгаад байгаа учраас бодлын үгээ дурлахад ярахгүй. За дээрээс нь нэмээд за Трампын бодлого ярьж байна те. Тэр энэ нь бол миний түрүүний ярьсан. Одоо энэ чинь татвараа tax cut те татвараа буулгана гэж байгаа. За дээрээс нь нэмээд тариф нэмэгдэнэ. За цагаачлалын бодлого чангална гэсэн шүү дээ. Чинь бол тариф нэмэгдүүлэхээр нөгөө талдаа Америкийн хэрэглэгчд очиж байгаа үн бол нэмэгдэж таарандаа Хятадаас авч байгаа. Тэ? Хятадаас авч байгаа гэдэг чинь энэ бараа бүтээгдэхүүн үн нэмэгдэн. Тэгэхээр энэ инфляц тал дээр бол сөрөг нөлөө. Тэ? За дээрээс нэмээд одоо тэр цагаачлалын бодлогоо чангалаад ирэх юм бол ажлын хүч нь яах юм? Тэн дээр цалин мөнгө нэмэгдэж ирэх юм бол бас инфляц дээр сөрөг дарамт орж ирж байгаа. Дээрээс нэмээд татвар бууруулахаар зардал бол гардаг гарч байна те. Орлого буучаар алдагдал нэмэгдэж байгаа гэсэн шүү дээ. Тэгэхээр энэ алдагдлыг Америкийн засгийн газар үнцаас гаргаж санхүүжүүлж байгаа. Ер нь өрөөр санхүүжүүлж байгаа. Тэгэхээр энэ Америкийн нэгдсэн улсын зах зээл дээр гаргаж байгаа үнцаасны нийлүүлж байгаа хэмжээ нэмэгдээд ирэх юм бол тэр хүүн өсч таарна. Тэгэхээр ер нь бол энэ хүүн дээр зах зээл гэсэн гадна зах зээл гэсэн тийм хүлээлт шингэжээд байгаа. Хүүн дээр ийм нөлөөллүүдийн үднэс ямар ч гэсэндээ Федийн хүү бол гэж айхтар за энэ жил одоо 0.25 нэг чигээр буухгүй бол баг буухгүй юм шиг юм одоо прайсинг хийгдэж байгаа байхгүй. За баярлалаа. Гэрэл чулуу маргад гэд хүн гараар өгсөн байсан. Та асуух асуулт байгаа юу? Микэ нэгэд асууж болно шүү. Нэг сонсогч байна. Сонсогч. За сайн байна уу. За санаа маргадаа. Гаргаад гоё мэдээлэл өгч байгаад баярлалаа. За би болохоор энэ BGM Asset Management гэдэг компаниас холбогдож байна. Бас адилхан маргад гэдэг. За тэгээд ер нь бол нөгөө асуулт маань болохоор нэг юм байгаа. Яг хуу ер нь маргад ярьж байгаа дийлэгтэй бас санал нийлж байгаа. Нүүрсний экспорт ер нь бол ингээд бит хэмжээгээрээ өсөөд үн нь бол унж байгаа. Ингээд нийтлэхээр ер нь бол нүүрс бол яг давгүй явчих юм байна гэд тэ. Дагаад бас импорт бас ер нь бол ингээд жил болгон бараг шахуу 20% ингээд өсөж байна тэ. Дээрээс нь энэ эх оны 25 оны ер нь гадаад
дүүрийн дарамт юу хэр байгаа вүлээ 25 26 онд хэр байгаа вүлээ. Дээрээс нөгөө төсвийн тэлэлт нөгөө яг маргад хэлж байгаа шиг ингээд 30 орчим хувиар ингээд тэлчихэж байгаа болохоор автоматар ингээд нөгөө эдийн засаг бол нэг 6-7 орчим ингээд өсчих бах те. Тэгэхээр нөгөө талдаа ханшийн сулрал бол бий болох ингээд дүүртэж нөхцөлөөс бий болчихж байгаа. За ингээд нэг юм багц нэг юм байгаа. Нөгөө талаасаа зүгээр миний нэг юм санаа зовоод гэх юм уу байгаа зүйл нэг юм хоёр юм байгаад байгаа. Яг валютын ханшин дээр одоо ч нөгөө asset management компаниуд ч юм бол хүмүүсийн хөрөнгийг өдөртөд явж байгаа учраас яг энэ дээр толгойн өвчин болоод байгаа байхгүй ханш яах вэ гэдэгтэй 25 26 онд. Тэгэхээр нэгт болохоор ер нь ханшид нөлөөлөх боломжтой юм сони хэлсэн юмнуудаас гадна ер нь нөгөө мега төслүүд гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр энэ мега төслүүд дээр ялангуяа нэгний том багц 14 5 төслүүд гэдэг байгаа энэ 28 он хүртэл явах. Энэ дээр нэг юм 100-аад их ноёдын нэг юм төсөл байгаад байгаа. Тэгээ энэ дээр өрийн таац маазаа нэмэгдүүлээд гадаадын зээл тусламжаа нэмэгдүүлээд бусад одоо энэ төсвийн тэлэлтээ хийгээд нэг юм 15% орчим их ноёдын нэг юм зай гараад байгаа байхгүй хаанаас нь санхүүч нь мэддэхгүй. Тэгээ тэрийг ингээ хүмүүсээс асуухаар бас сайн мэддэхгүй. Тэгээд ер нь зүгээр яаж нэг одоо санхүүжүүлэхийн хоёрын одоо тий 2-3 жилийн хугацаанд тэгээ эндээс шалтгаалаад хамгийн гол нөгөө долларын ханш яах вэ гэдэг юм гарч ирэх гээд байгаамаа. Тэгээ 25 он яах вэ гайгүй 26 оноос эхлээд тий төслүүд өөрөө гацчих юм бол энэ чи өөрөө юун төгрөг доктортой байх мунтай болох бах. Нэг асуулт нь хоёр дахь нь болохоор энэ Монгол банкны ерөнхийлөгч одоо ер нь солигдох хугацаа болчихж байгаа. Тэгэхээр энэ ерөнхийлөгч солигдож байгаатай холбоотойгоор ер нь ямар өөрчлөлт Монгол банкны бодлого дээр интервенц центр дээр те өөрчлөлт гарах вэ? Энэс шалтгаалаад бас валютын ханшин дээр өөрчлөлт орох магадлал боломж бий юу гэсэн юм хоёр бас гол асуулт асуусан баярлалаа. Баярлалаа. За ер нь зарим харилт нь ячсаг боллоо те. Яг хоёр ханштай холбоотой гол асууж байгаа юм байна. Ерөнхийлөгчтэй холбоотой бол тэрэн дээр одоо надад мэдэх юм яг нэглэхэд алга байна. Одоо яах хийх нь зөв ханштай холбоотой ярьж байгаа зүйл та бүхэн мэдээж нөө Монгол банкны интервенц гэж байдаг те. Интервенцийн мэдээг бол олон нийтэд ил зарлж байгаа. Монгол банкны сайт руу ороод ер нь харчих боломжтой. Хэдийн хэмжээний интервенц ямар ханшаар хийж байгаа гэдгийг хараад харчих бас боломжтой байгаа. Тэр нь бол Төв банкны зүгээс интервенцийн хэмжээ өндөр байх юм бол ер нь зах зээл дээр одоо ханшин дээр эрэлт нэлээ өндөр байна. За яг нөгөө зах зээл дээр эрэлт нэлээ тэнцвэргүй учраас нэмж орж иж байна гэдэг ийм ер нь бол ойлгож болно. Гэхдээ одоо ер нь бол 24 оны эцгээд ярих юм бол нэлээд өндөр интервенцүүд хийгдчихсэн. Гэхдээ нөөц бол эсрэгээр нэмэгдээд байсан. Тэгэхээр ханшин дээр одоо юу нөлөөлөх вэ гэдгийг харахын тулд ер нь бол ингээд засаг ингээд айгуу болон зардал ингээд хамгийн гол харах юм нь бол төлбөрийн тэнцэл байгаа гэсэн. Орж ирж байгаа Оросуулын зөрүү. Тэгэхээр одоо юу гэдэг чинь за өдөд өчтөр бас нэг тайм би харсан байсан. Ханшин дээр өдөд бол бас улирлын шин чанартай эрэлтүүд бас нэлээд яг орж ирж байна. Одоо юу гэдэг чинь хавар бизнес эрхэлдэг яг бизнесийн систем явдаг боловч яг энтэй холбоотой наадталт нь гэрээний төлбөр гэдэг бичиг сажиг нь бол явж байгаа учраас энэ үед нь бол яг бас гол төлбөрүүд нь бас хийгдэж болно. За дээрэс нь нэмээд монголчууд ч гадагшаа бол гайхалтай аялж байгаа шүү дээ. Тэрнтэй холбоотой мэдээж нөлөө бол орж ирж байна. За ийм нөлөөнүүд бол бас байна. За түрүүний хэлсэнчлэн ингээд төсөв төлөөд үнэ бодлого зөвлөрөөд энэ бол мэдээж нөө эрэлт талд бол валютын эрэлтийг өгдөж байгаа. Бидний хувьд нөгөө доктортой солирол аажин байна гэдгийн л гол одоо тайлбар их юм гол үнэлж байгаа юм нь. За нөөц бол 5.5 тэрбум доллар байна. За 25 онд бол мэдэгдэж байгаа тийм том төлбөр бол алга байна. Бидний олон нийтэд мэдэгдэж байгаа гэсэн үг тийм. Гадаад бондын төлбөр алга байна. За дээрэс нь нэмээд за ер нь харьцангуй одоо юу гэж чинь 24 онд болсон үйл явдлууд эдийн засгт гарсан өөрчлөлтүүд инерцээрээ бол тодорхой хэмжээнд явна шүү дээ. Тэрийн инерцээрээ явна нөхцөлд байна. Энэ ерөнхийд нэг юм дүр зэрэг гараад байгаа. Ханш бол дарамт байгаа. Гэтэ тийм одоо айхтар 22 он шиг гэх юм тийм зүйл бол харагдахгүй л байгаа. Энэ дэр.
Импорт дээр ийм юм байлээ. Яг задлаад харах юм бол хэрэглээ хөрөнгө оруулалтын бүтээгдэхүүний импорт гэж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо юу гэдэг чи 23 24 онд импорт за ялангуяа 24 онд бол импорт нэлээд өссөн. За энэ дотор хэрэглээтэй холбоотой нөгөө суудлын автомашины импорт ч бас нэлээд өндөр өссөн л дөө. Гэхдээ нөгөө талдаа эдийн засгийн дэвшил өндөр уул уурхайн салбар дээр нэлээд том бүтээн байгуулалтууд явж гин тоног төхөөрөмж энтэй холбоотой импорт бол бас нэлээд өндөр өссөн юм байна. Ялангуяа капиталын шинжтэй гэсэн үг ч тийм. Тэгэхээр одоо 24 онд бол нийт боловсруулсан одоо олборлолтоор ярих юм бол 100 сая тонн гарсан байгаа шүү дээ. Тэгэхээр одоо 2 жилийн өмнө ч юм уу 3 жилийн өмнө энийг 100 сая тонныг олборлох capacity бол Монгол улсад байгаагүй. Тэгэхээр энэ capacity 23 24 онд бол нэлээд бүрдүүлсэн гэж харагдаад байгаа. Тэгэхээр ямар ч сэндээ одоо үүд чинь нуулуурхай тоног төхөөрөмж нь өнгөрсөн 2 жил бол нэлээд эрттэй авсан. За цаашаа ч гэсэн авах гэхдээ өнгөрсөн 2 жил шиг тийм өндөр хэмжээний худалдаа авалтууд хийгдэхгүй байх. Ягаад гэхээр аль хэдийн capacity-г build up хийсэн учраас тэр иймэрхүү зүйлүүд дээр импорт төсөлт бол энэ жил тэгэж өнгөрсөн жил шиг 27.8% байна гэж харахгүй байгаа. Гэтэ энэ кейс бас тий. Автомашины импорт ч гэсэндээ 1 тэрбум долларын суудлын Япон автомашин гэдэг гараас нэлээд өндөр тоо хэмжээрээ 120 мянга гэхээр даблтцсан яваад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ жил бол дахиж тийм өндөр хэмжээний жисэн суудлын автомашин орчихгүй байх гэсэн л хэлэлтэй шүү дээ. За баярлалаа. За чатан дээр байгаа нэг асуулт болохоор төсөв 2025 онд тэлж байгаатай холбоотойгоор Монгол банкны нийлдэг хэдэн их ноёд хүртэл нэмэх боломжтой гэж харж байгаа вэ? За ши болон инфляц зохистой байна гэвэл гэсэн асуулт байна. Яг энэ дээр одоо яг би бол шууд тоо хэлж чадахгүй л байна л да. 25 онд яг ийм тооцоолол манад байхгүй байна. Яг мөнгөний жилдээ харах юм бол бид нэр задлаад одоо хаанаас мөнгө их орж ирээд нийлүүлэлт их байна гэдгийг харахын тулд нөгөө гадаад дотоод хоёр шалтгаан байгаа шүү дээ. Нэг нь болохоор нөгөө гадаад активын өсөлт, нөгөөх нь дотоод активын өсөлт гэдэг юм хоёр үнц өчн зүйл байгаа. За 23 24 онд бол мөнгөний жилд нэлээд өндөр байсан. 30% өрсөн шүү дээ. Тэр чинь энэ бол гадаад активын өсөлт бас голчлон тайлбарлсан гэдэг нь гаднаас орж ирж байгаа урсгал бол нэлээд өндөр байсантай холбоотой зах зээл дэх мөнгө нэлээд өндөр өссөн. За дээрээс нь нэмээд зээлийн өсөлт байгаа банкуудын. Банкуудын зээлийн өсөлт бол бас нэлээд өндөр түвшинд хадгалагдаад явж байгаа тийм. Ер нь бол 30% таа яваад байгаа. Тэгэхээр дараа жил бол мөнгөний нийлүүлэлт тийм өсөлтөөрөө одоо тийм 30-30% өсөхгүй л байх л та. Энд тэгж харж байгаа. Одоо ер нь бас хараад эхэлж шүү дээ. Өсөлтөн саарч гэсэн үг. Хэмжээгээр бууж байгаа биш өсөлтөн саараад явж байна. Тэгэхээр ер нь бол дараа жил тийм айхтар одоо нийлүүлэлт мөнгө бол гэж энэ жилээс гэж огцон өснө гэж бол харахгүй. Яг энэ дээр бол тоо хэлж мэдэхгүй л. За ахаад нэг асуулт ирсэн байна л да. За Stock Lab-аас ирсэн юм шиг байна. 2025 онд хөрөнгөний зах зээлд хэлэх боломжтой юу? Боломжтой бол хэрэгт хэлэх боломжтой вэ? За тэгээ нөгөө нэг тайлан дээр нь санхүүгийн зах зээлүүдийн таамаглал гардаг уу гэж асуусан байна. За тэгээд дараагийн асуулт нь болохоор мега төслүүдтэй холбоотой худалдаа авалтууд ихээр хийгдэхгүй юу? Тэр нь тэгээ ханшид нөгөө хүчтэй нөлөө үзүүлнэ гэж харагдахгүй байна гэсэн үг үү гэж асуусан байна. Нөлөөлнө. Гэхдээ тэрнийх нь яг одоо тоо хэмжээ тэрийн талаар бас тийм бэлэрэнгүү болол бүр тэгж ухаж болол тэр хараагүй ер нь бол юугаар нь харсан. Гэхдээ ингэж ойлгох шаналдаа 14 мега төсөл гээд явж байгаа. Гэхдээ эн чинь бол 14-лээ хад гэр бүгд зэрэг тусаад урсчихгүй л гэж хараад байгаа л да. Энд нөө эхнээс эрэм дараатай явж байгаа. Мэдээж бол дарамт өндөр байна. Гэт нь бол ойлгомжтой. Гэхдээ яг эн чинь бол нөө одоо энэ жилээ хэдэн явах юм. Тэгтэн чинь нэг жил хэвчээ дуусчих олон жил явна гэж ойлгож байгаа. Тэр урсгал нь бол нэг жилдээ бүт падгаа гараа авчихгүй нь бол ингэж явах байх л та. Тэгээ тэрнийх нь тохируулгыг ч гэсэн нааталт нь одоо бодлого боловсруулагчдын зүгээс бол харж л байгаа байх л гэж бодсон шүү дээ. Төлбөрийн тэнцэл нэр нь бол нэг том зураг харна. Нөөц бол за энэ 5.5-аас дахиж өндөр өснө гэж хүлээлт бол байхгүй. Ямар ч энэ одоо 5.5 чинь бол гэтээ 5.5 ингээ яриад байгаа өндөр гэ бодовч гэтээ энэ маань хаанаас ингээ нэмэгдэж вэ гэж бодохоор оны эцэс рүү за нийслэл бусад банкуд бол гадны зах зээл дээр нэлээд бонд гаргасан. Эний доллар бол өөрөө шууд орж нөөц дээр сууж байгаа.
Тэнгүүтээ бид нар чинь ер нь бол сардаа 1 тэрбум долларын импорт хийгээд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол 5.5 сар байгаа. Гэтэ хүлээгдээгүй дахиад ийм орж ирээд одоо юу гэдэг чинь ихтэй тэр бол нөө tail risk гэж яриад байгаа шүү дээ. Магадлал бага гэтээ тохиовол маш өндөр далаацтай болно. За ингээд бүр ингээд юу сархаа болоод ингээд таг гацх юм бол юм бол аюу хурдан мууддаг. Гэтэ тэр эрсдэл бол харьцангуй энэ жилийн хувьд гайгуулж хараад байна шүү дээ. Одоо энэ нэг засгийн баталгаатай бондууд гараад байгаа шүү дээ. За сая бол дурдлаа нөгөө нийслэл бонд гаргалаа. Тэнгүүт одоо энэ мега төслүүд дээр жишээлбэл яг нөгөө зах зээл дээр яваад байгаа шугам болонгод хөгжлийн банк ч юм уу за засаг өөрөө ахиад ер нь одоо тий гадны зах зээлээс бондын санхүүжил дээр ерөнхийдөө бонд гаргаж одоо юу төслүүдээ санхүүжүүлнэ гэж яриад байгаа. Тэгээд зарим нь болонгод яг одоо зах зээлийн шугамаас харангууд болонгод бонд гарах гал ах шиг байна. Тэнгүүд одоо засгийн баталгаатай ийм бондын өрийн дарамт эргүүлээд одоо юу гэдэг богино хугацаанд нөлөө байхгүй л гэж бодоход дунд хугацаанд ер нь өрийн дарамтын хувьд ер нь ямар нөлөө үзүүлэх үү? Тэгээд энэ одоо энэ тэгээ нийслэлийн гаргаад байгаа municipal бондод бас эргүүлээд яг юу гэдэг макро орчинд ч юм уу за ялангуяа Улаанбаатарын инфляцид нэлээд нөлөөтэй байна л гэж хараад байна л да. Тэгэхээр энэ дээр таны хувьд одоо ямар төсөөл байна? За 25 онд бол түрүүнээс мэдгэж байгаа тийм том бондын төлбөр алга байна. 26, 27, 28 онод бол дараалсан бондын төлбөртэй жил байгаа шүү дээ. Зөвхөн одоо засгийн газар Монгол банкгүйгээр хувийн аж ахуй нэгжүүд ч гэсэндээ одоо банкуд ч гэсэндээ гаднаас их үс татж байгаа. Эний төлбөрүүд бол бид нар чинь одоо нэг л одоо төлөвлөлтнүүдтэй нэг л төлөвлөлттэй шүү дээ. Тэгэхээр зөвхөн засаг төв банкаас гадна бусад ер нь нийт холистик байдлаар нөхцөл ямар байгаа юм бэ гэдгийг харж байгаа тийм. Тэгэхээр яг энэ жил бол харьцангуй гайгүй. Гэтэ дараа жилээс нэлээд том одоо урсгал байгаад байгаа учраас наадталт нь л энэ өргөн зохицуулалтаа хийх болов гэсэн хүлээлт байгаад байна. Тэгэхээр одоо өргөн зохицуулалтаа ер нь бол хийх байх л гэж бодож байна л да. Яагаад тэгэхээр одоо чинь бас зах зээлийн хувьд гадныхан манайхыг сонирхож байгаа сонирхол бол нэлээд сайн байна. За зээл зочролт гэсэн харьцангуй гайгүй өсчлөө. За дээрэс нэмээд Федийн хүү бол бараг л Евролтооч юм ирчих шиг боллоо гэж харагдаараа шүү дээ. Тэр энэ үедэр нь яг арай л урт хугацаагаар ингэж гайгүй өртөгтэй их өсөлтөд төсөлт хийжвэл мэдээж бас эрэг шүү дээ тий. Эрэг. Тэр одоо нөгөө бид нар нийслэл ингээл одоо ингээл айгүй том бүтээн байгуулалтууд хийх гээл шүү дээ. Одоо ингээл хурдны зам, тойрог зам айгүй бол юм яригч нэгт эний их усүр нь яаж вэ гэдэг л айгуу шарах хэрэгтэй шүү. Одоо шимэн гаднаас юм. За яг нь нийслэл сая ингээд бонд гаргацсан байгаа те. Тэгэхээр тэр бол бүтээн байгуулалтын зарна гэх юм бол тэрний хэдэн доллар болж байгаа гэдэг тооцоонууд бол ихтгэлээс таах л та. Тэгэхээр яг 25 онд бол одоо тийм айхтар хурдан муудах бол магадлал бага байна. Гэхдээ боломжтой байх хэрэгтэй. Наадталт нь одоо яг зах зээл сайн байгаа дээр зохицуулалтаа хийгээд явах байхаа л гэж байна шүү дээ. Энэ банкуд ч гэсэн ялгаа байхгүй. Окей. За тэр хөрөнгийн зах зээл дээр бол бид нэр яг тийм нөгөө capital market-тай холбоотой одоо топ 20-ын төсөөлөл гэж бол хийдэггүй хийг байгаа. Тэгэхээр яг хуу харин энэ яг нөгөө capital market талаас яг энэ дээр бас байгаа хүмүүсийн төсөөлөл байв сонирхолтой байхгүй. Одоо ер нь бол топ 20-ыг хэд гэж 25 оны эцэхэд хэд гэж төсөөлж байгаа юм тий. Яагаад гэж төсөөлж байгаа гэдэг тайлбарлаад ингээ олон газар ингээд тэрийгэ гаргаад ирэх юм сонирхолтой шүү дээ. За дараа нь эргээд харсан гэсэндээ хэн ер нь бол хантай байв, хэн хаана зөрчив гэдгээ түнхэд амар. Бид нар гадны банкуудын capital market оролцож байгаа банкирууд гэх юм уу. За тэр шинжээчтэй бол бүгд л зарлж байгаа шүү дээ ил тодор. За бүгд чинь Goldman Sachs чинь S&P хэд 6500 мэгс үлдсэн байлаа. Тэгэл зарлж байгаа шүү дээ. Тэгээ зарлцахад тэр бол угаасаа үнэн биш шүү. Үнэн биш гэдэг нь нөгөө заавал үнэн байх албагүй. Энэ бол тийм олон компаниуд зарлаад ирэх юм бол ядаж дунджийн аваад за ер нь нэг хантай таваас гарч болно шүү дээ. Тэгэхээр тэр талаас нь харин тэрийг таадаас л бас нэг яг энэ capital market дээр ажиллаж байгаа хүмүүс гаргаад ирвэл зүгээр л гэж боддог.
Тэгээ манай сая топ 20-ын багц солилтууд 50 гаруй хувь нь санхүүгийн секторын вейттэй болчихгоод яг одоо манай банкуд за тэгээд энэ банк усуудын өсөлт хэр гарах уу гэдгээс л хамаарах гал байна л да. Дараа жилийн өсөлт. Тэгэхээр нөгөө яа миний хувьд л ингэж яриад байгаа нь таамаглал projection гэдэг бол их одоо гэж бүр амар техникэлтэй. Тим загвар, ийм загвар тэгээд ингээд тэр нэг юм тооны ардаас, аргачлалын ардаас мэдээж мэржлийн байх хэрэгтэй, мэржлийн хийгдэх хэрэгтэй. Гэхдээ тэрнээс илүү яг тэр хийж байгаа хүнийх нь тайлбар, энэ бол reasoning байгаа шүү дээ. Яагаад тэгж бодож байгаа хамгийн гол нь тэр чинь ардталтаа түүх байх хэрэгтэй. Тайлбар байх хэрэгтэй. Гэхдээ бол одоо чинь за эдийн засгийг тим загварчлаар ингээд тим аргаар эконометрикийн тим юмар гаргаад ирсэн гэх юм бол энэ чинь их амьдралгүй болж байгаа хэрэг. Тэгэхээр тэр бол амар тийм чинь тийм одоо rocket science байгаад байхгүй. Хамгийн гол нь simple тодорхой энгийн л байвал илүү зүгээр санагдаад байгаа. Тэгэхээр бид нар мэдээлэл хүлээн авч байгаа хүмүүс маань ч гэсэндээ энэ бол тийм л хүмүүсэд байгаа шүү дээ. Тэр хамгийн гол нь тэр энгийн байныг амархан гэсэн үг биш л дээ бас юм. За. Тэгэхээр яг өнөөдрийн ингээд танилцуулсан яасан юм бол яг дахиад одоо тодтоход хэлэхэд яг банкны бас аль биесны байр суурь биш. Одоо энэ тайлан хийж гүйцэтгсэн ажилтнууд за хянсан миний гэдэг ч юм уу эдгээрийн л өөрсдийнх нь хүчил бодол за туршлага өөрсдийнх нь өнцгөл байгаа гэсэн үг. Тэгэхээр ийм олон тайлангууд эхнээс яг өөрсдийнх нь өнцгөр ингээд гараад эхлэх юм бол аюу олон мэдээлэл аваад тэрнээс нэг дүгнэлт хийхэд аюу ойлгох гэдэг байна тий. За манай оролцогчдоос асуулт байхгүй бол ч гэсэн ингээд вебинараа өндөрлөе. Энэ удаагийн манай CMM Knowledge Sharing вебинарт манай урилгыг хүлээж аваад оролцсон. Та магадгүй зөвхөлтэй баярлалаа. За тэгээд дараагийн бас манай вебинар дээр идэвхтэй бас шинжээчд маань оролцсон хүмүүс маань дахиад оролцно гэж найдаж байна. За удахгүй бас ерөнхийдөө дараагийн нөгөө банкуудын earnings call-ууд болоод явж байгаа. Тэгэхээр та бүхэн маань бас earnings call-ууд дээр идэвхтэй оролцоод асуултаа асуугаад явах боломжтой шүү. За тэгээд наан нь ерөнхийдөө бас манай руу тий ACMM руу банкуудын гүйцэтгэлтэй холбоотой ямар асуултууд байгаа вэ тий асуултуудаа асуугаад бид нэр бас яг earnings call-уудынхаа үеэр асуугаад авах боломжтой. Тэгэхээр бас ялангуяа нөгөө өчигдрийн earnings call дээр болонгууд гас банкны цэвж яв захирал ярьж исэн. Тэгээ макро эрсдлүүдийг болонгууд яг банкуудын хувьд бас хамгийн том эрсдэл нь гэж харж исэн. Тэгэхээр одоо тэ инфляц одоо жишээлбэл тодтооч хэлж исэн. Тэгэхээр тэмтэй холбоотой бас earnings call-ууд дээр энэ макро орчинтой холбоотой тэгээ макро эрсдлүүдтэй холбоотой мэдээллүүдийг бас банкуудын захирлуудаас асуух боломжтой шүү. Тэгэхээр шинжээчд маань тий мэржлийн оролцогчд маань яг энэ earnings call-ууд дээр идэвхтэй оролцоод бас яг тий мэржлийн байрлалыг бас сонсох боломжтой шүү. Тэгэхээр дараагийн earnings call-ууд болон вебинар дээр идэвхтэй оролцоорой гэж урьж байна. За тэгээд оролцсонд бүх хүмүүстээ баярлалаа. За баярлалаа. За танилцуулга хийх боломж олгосон баярлалаа. За тэг бүгдээрээ цаашдаа олон outlook report-од хийгээд хоорондоо мэдээлэлээ тэрийг дискшн яваа те. Тийм байх юм бол зах зээл илүү гоё болно те. Тэгэхээр нөгөө зөв буруу гэж бол байхгүй. Зөв буруу гэж байхгүй шүү дээ. Forward look нь ярьж байгаа учраас тэр энэ дээр илүү нөгөө дискшн явж иж олон талын юм юу орж ирж тэр бол онц нь илүү сайжирдаг гэж бодож байгаа. Тэгээ ямар ч гэсэндээ бас outlook report-од бусад одоо байгууллагууд бол гаргаад ирсэн мэлээ. Дахиад хэлэхэд маш зөв. Тэгээд цаашаа олон тийм репортууд уншвал илүү гоё байгаа шүү. Тэгээд түрүүний хэлсэнчлэн топ 20-оо цаасны компаниуд тусдаа өөртөө юу гэж харж байгаа гэдгээ бас нэг гаргаад хэл тод зарлчвал зүгээр байхтай. Тэр нь бол одоо чинь ардталтаа нэг тайлбартай тий. Тэгээ явах юм бол байж болох. Ер нь энэ outlook-ийг тэгээд бас яг энэ нэг тий
таамаглаа хуваалцдаг энэ вебинарыг бидэд бас annual болгоод ер нь тий дараа жил бас хий гэж бодож байна. Тэгэхээр дараагийн одоо Outlook хуваалцсан, мэдээлэл хуваалцсан вебинараар уулзах гэж найдаж байна. За, оролцсон бүх хүмүүст дахиад баярлалаа гэж хэлье. За, За баярлалаа. Баярлалаа. баяр таа.